Ард иргэдийнхээ мэлмиг баясган олон жил тасралтгүй уран бүтээлүүдэд тойрвон баян онгорчуудын түүхэнд үлдэх олон судалбар баримлуудыг хийж байсан сасар барамгайн уран бүтээлүүдийг төр засгаас өндрөөр үнэлж Монгол улсын гаяа цэцгэлтэн цал тэмдгээр шагнаж урамшуулсан юм. Үүнийг аймгийн хүүхдийн Тэмүүжин театрын уран бүтээлчид үе үеийн шавнаранд хүндэтгэл үзүүлэн уран бүтээлийн үзэсгэлэн гаргаж мөн сургалтын үйл ажиллагааныхаа нээлтийг энэ өдөр хамтдсан зохион байгууллаа. Хүүхдийн Тэмүүжин театрын сургалтын албанаас зохион байгуулдаг сургалтын үйл ажиллагааны нээлтэнд сасар барам гавьяатын уран бүтээлүүд тавигдаж буугараа онцлог байгаа. За өнөөдөр хүүхдийн Тэмүүжин театрт баяртай хоёр үйл явдал болж байна. За нэг нь болохоор бас үнэхээр бид нэр сайхан уран бүтээлчээрээ бахархсан ийм үйл ажиллагаа болж байгаа. Энэ нь болохоор Монгол улсын урлагийн гавь сэтгэлтэн цолоор шагнагдсан сасар уран багшийн уран бүтээлийн үзэсгэлэн нээж байна. За уран бүтээлийн үзэсгэлэнгээс гадна бас доктор тоглогдох манай сургалтын албаны нээлтийн тоглолтын дээр дандаа манай соо гавьяатын маань бас бүтээлүүд оролцсон. Тэгээ үүгээрээ концерттай ийм арга хэмжээ болж байна. Хүүхдийн Тэмүүжин театрын жил 31 дахь жилийнхээ сургалтын уран бүтээлийн нээлтийг хийж байна. Хүүхдэд зориулсан уран бүтээлийн нээлт. Бас мэргэжлийн уран бүтээлчдийн маань үйл ажиллагааны нээлт бас болно. Одоо бол үнэхээр Тэмүүжин театр шинээр илсэн сурах, өөрийнхөө авяас бэлгийг хөгжүүлэх, авяаслаг хүүхдүүдийн уран цуглуулсан ийм сургалтын үйл ажиллагааны нээлт болох гэж байгаамаа. Ийм онцлогтой хоёр сайхан арга хэмжээ болж байна да. Тус үзэсгэлэн судалбар, баримл, зураг гэсэн 100 гаруй төрлөөр явагдаж байна. Энэхүү үзэсгэлэн энэ хичээлийн жилийн анхны үзэсгэлэн бөгөөд цаашид олон уран бүтээлчдийн үзэсгэлэн тавигдах юм байна. Мөн манай аймгийн зураач урчуудын уран бүтээл жилбөр нэмэгдэж, залуу уран бүтээлчид ихээр төрөн гарч байна. Энэ үзэсгэлэн маань одоо энэ жилийн анхны үзэсгэлэн болж байгаа юм. Би одоо урлагийн гавьяа сэтгэлтэн болсноос хойш одоо юу гэдэг тэр үеийн болон бусад ажлуудаа ингэж оролцуулан хийж энэ үзэсгэлэн гаргалаа. Энэ үзэсгэлэн дээр маань яг энэ жилийн явсан судлалын ажлууд за бусад одоо энэ баримл зураг эднүүд маань оролцсон иймэрхүү нэг 100 гаруй ажил тавигдсан юм үзэсгэлэн боллоо. Миний шавнар чи олон л доо. Одоо энэ ч бол нэлээд хэд хэдэн шавнар маань ирдсэн байж байна. Тэгээд зарим шавнар маань ирж чадсангүй, зарим нь дорногов, зарим нь хятад л одоо ажиллаж байна л да. Тэгээд тэр нөхдийн маань юугаар чадaltaй. Ер нь манай шавнар бол сайхан чадaltaй шавнар. Ер нь сүүлийн үеийн залуучууд маань уран бүтээл төрөхтэй их чадварлаг, их тийм ухаалаг, орчин үеийн гоё шийдэлтэй хийдэг болсон би их баярлагдав. Миний ер нь ихэнх уран бүтээл маань баян хонгор нутагт байдаг юм л да. Аймгийн төв бусад сумуудад ингээд байж идэгин. За тэгээд томхноос нь дурдвал одоо энэ Эрдэнэ мандалгой дээр байгаа баян хонгор урхан байж байна. Энэ Жаргалан парк дотор байгаа чулуун баримлууд Жаргалан одоо зэсхөөмөл гэх мэтлэнгийн ийм томоохон бүтээлүүд бий. Одоо энэ урд чиглэсэн энэ чээл хамсрангуайн хөшөө байна. Үндсэн хуулийн хөшөө энэ төр гэдэг бол томоохон бүтээлүүд бий. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр залуучуудын хөдөлмөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих сургалтыг аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар үлзэт мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв хамтран зохион байгуулж байна. Залуучуудын хөдөлмөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрт хамрагдаж буй залуус аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас бизнесийн санаагаа олох, бизнесээ хэрхэн үнэлэх, санаагаа яаж төсөл болгон бичих, загвар бүтээгдэхүүнээ хэрхэн үйлдвэрлэх зэрэг сэдвүүдээр сургалт явууллаа. За өнөөдөр залуучууд маань баг болсон. Нийт хөтөлбөр хамгаалах хүмүүс залуучууд маань сонирхлоор нийцээд баг болоод за өнөөдрийн гол зорилго нь болохоор бизнес санаагаа олох сургалт явагдлаа. Одоо эдгээр сурагчид маань бизнес санаагаа яаж үнэлэх вэ? Яг аль санаа маань бизнес болох вэ гэдгээ сонгох гээд ингээд сууж байна. За үндсэндээ яг үзэд мэсүүд дээр ингээд хамтарч тулгуурлаж байгаа учраас эдний яг үндсэн төгсөгч нар тийм яг тэр чадвар дээрээ суйрлаад сүүн бүтээгдэхүүн за хөдөө аж ахуйн чиглэлтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлийн санаанд гочлон орж ирж байна.
Залуучуудын хөдөлмөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр нь бусад төсөл хөтөлбөрүүдээс ялгаатай бөгөөд залуус баг болон нэгдэж өөрсдийн бизнесийн санаагаа гаргаж багш мэрэгчлэнүүдээр хичээл залгаж өөрийн санааныхаа зах зээлийг судлан хоорондоо өрсөлдөж шилдэгэр шалгарсан баг төсөлд санхүүжилтээ авах юм. Төслийн санхүүжилт 10 сая төгрөг бөгөөд 2 жилийн хугацаатаагаар иргэн төлөлтөд хөг үзээл юм. Өнөөдөр манай төвдөр энэ залуучуудын хөдөлмөрийг эхлэх дэмжих сангаас энэ мөнгийг яаж зарцуулах вэ? Яаж залуучуудаа хөдөлмөрт болох гэдэг тал дээр сургалт явж байна. Энэ сургалтын мөн чанар нь юу гэхээр манай аймгийн засаг даргын засгийн газрын мөрийн хөтөлбөр бол манай аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрт одоо энэ залуучуудыг дэмжих ажилдаа орлоготой болгоё. Хөтөлбөрийн 1-р заалтанд Үлзийт Мэсүүд Политехник коллеж ажил засаг төвийн төгсөгчдийг одоо ажилдаа орлоготой болгосон энэ давуу энэ үйл ажиллагаа явж байна. Тэгэхээр энэ үйл ажиллагаа хэрэгжүүлэх ажил бол одоогоос одоо миний төрийн засгийн одоо удирдлага засгийн газруудын мөрөө хөтөлбөрт жил бүр тусгаж байсан ажил. Тэгэхээр энэний хамгийн гол юм нь энэ жил нэг зөв менежмент нь эхэлж байна. Энэ нь юу гэхээр зэрэг амар санаа дарахтай хөдөлмөр халбан зөвлөлтийн газрын одоо хилтэс жаргал дарахтай энэ хилцтэй хамтраад бид нэр одоо өдөөгийн залуучуудын ажилдаа орлоготой болох талаар энэ төслийн одоо ажил зохион байгуулаад төсөл шалгарсан төсөлдөө бол тэр мөнгө олгох тийм боловсролтойгоор ингээд сургалт эхэллээ. За энэ маань нөгөө талаасаа бол сургалт судалгаа үйлдвэрлэл борлуулалтын сүлжээний их тавигдж байна гэж би ойлгож байгаа. Зэст нь яг хөтөл зэрэг мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн зорилго бол сургалт, судалгаа, үйлдвэрлэл, борлуулалт гэсэн энэ цикл дээр явдаг. Тэрний одоо борлуулалтын, үйлдвэрлэл борлуулалтын тэр цикл нь бол явагддаг байсан юм аа. Зөвхөн сургалт, судалгаа нь явагдаад байсан. Энэ ажлыг эхлүүлж байгаа энэ хөдөлмөр халамж үйлчлэгээний газар болон манай одоо энэ аймгийн засаг даргын нийгмийн бодлогын хилтэс. Энд одоо оролцоог манай төрийн байгууллагад алгалдаа бүгд л одоо энд оролцож явж байгаа бол их туйлын сэтгэл хангамжтай. Энэ цаашаа өргөжлөх ёстой. За энэ дээр бол яг хөвгтэн зэрэг одоо залуучуудын дунд нэг юм ажиглагдж байна. Юу хөвгтэн зэрэг энэ чиглүүлэгч явах ёстой юм байна. Би бас энэ чиглүүлэгчийг энэ хэнийг оруулах вэ гэдэг бодол их байна. Энэний дагуу бид нэр төрийн албан хаагчтай оруулаад төрийн албан хаагчдыг сургаад ингээд энэ залуучуудтай хослоод мөн одоо тэтгэл байгаа туршлагатай гүгчүүд мөн тэтгэврийн дагагдсан дунд насны улсуудыг оруулах хэрэгтэй юм байна. Цаашдаа энэ хөдөлмөр дэмжих сангийн хөрөнгийг олгохдоо тодорхой бас нэг зэнзүү шалгууртай насны одоо шазгаалтын бас нэг жах уян хатан болох шаардлагатай юм болов уу ийм бодол төрж байна. Төсөлд 14-өөс 24 насны залуучууд хамрагдаж байгаа хэдий ч чиглүүлэгч нь дадлага туршлагатай ахмад насны хүн байх нь зүйтэй гэдгийг зохион байгуулагчдын зүгээс онцолж байна. Дээрх төсөлд хамрагдаж байгаа залуучуудыг гарааны бизнес эхлүүлэхэд аж ахуйн нэгж материалын бааз, эдийн засгийн төлөвлөгөөнүүд, ашиг орлогоо тооцох эргэжлүүлэх нөхцөлгээд олон тулгымцсан асуудлууд байдаг тул аймгийн үлзийт мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс материалын баазаар хангах бүрэн боломжтой юм. Тухайлбал үлзийт мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв нь ойжуулалт, сүвсүүн бүтээгдэхүүн хүнсний ногооны мэргэжлэр эсэлд авдаг юм. Дээрх мэргэжлүүдээс төсөлд хамрагдаж буй залуучууд сонгох бүрэн боломжтой. Тодорхойлбол энергийн модыг тарьж ургуулan утаагүй төлшиг үйлдвэрлэх, цэцэрганы модыг ургуулах, хүнсний ногоог тарьж ургуулах зэрэг боломжуудаар хангаж тэдний гарааны бизнесийг дэмжиж байгаамаа. Энэ үлзийт мөсөдөд 2014 оноос 15 он хүртэл сурсан. Тэгээд энэ мэрэгчлэр хүнсний ногооны фермер гэсэн мэрэгчлэр сурсан. Тэгээд энэ мэрэгчлэрээ одоо ингээд гарааны бизнесийг дэмжих жил гээд энэ жил ингээд хөдөлмөр халамж үйлчлэгээний хилцтэй үлзийт мөсөд ингээд хамтраад ажиллаж байгаа. Энийг бид нар ингээд орж өөрсдөө одоо өөрийнхөө гарааны бизнесийг эхлэх гээд ингээд оролцож байгаа. Тэгээд бид одоо ингээд бид нар багаар ажиллаж байгаа. Тэгээд манай баг ингээд 5 бүрэлдэхүүнтэй 5 хүний бүрэлдэхүүнтэй байгаа. Тэгээд чиглүүлэгч нэг багштай явж байгаа. Бид нэр ингээд ногоо тариалах гэсэн мэрэгчлэр сурсан болохоор мэрэгжлийнхаа дагуу тэгээд бас өөр санаанууд нэмсэн байгаа. Гэхдээ мэрэгжлийнхаа дагуу гэхээр бид нар одоо айл өрх бүрийг ногоон байгууламж болгоно бас цэцэгжүүлэлт цэцгийн тариалан марилантай болох тийм зорилгоор л явж байгаа. Баян Сумын засаг даргын мөрийн хөтөлбөрийн хүрээнд жилбэрийн 10 дугаар сарыг байгаль хамгаалах намрын сарын аян болгон зарлаж байгаа билээ. Энэхүү намрын сарын аяны нээлтийн арга хэмжээг
аймгийн Баган талбайд зохион байгууллаа. Намрын сарын аяны нээлтэнд Баянгор аймгийн засаг дарга бөгөөд хотын захирагч Мөнх Соёл, Баянгор аймгийн засаг даргын зөвлөх инх төр, Баянгор сумын иргэдийн төлөвлөлтийн хурлын дарга Батбаяр, байгаль орчин аялал жуулчлалын газрын дарга Бат Үлзий, Баянгор сумын засаг даргын орлогч Соронзонбаатар нар оролцлоо. Баянгор сумын засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийг хөтөлбөрийн 2 дугаар зүйлийн 2-ын 2 дахь 7 дахь заалт байгаль эколог дээлтэй цаасан ут сабаглаа бодлын үйлдвэрлэлийг дэмжих, ялгар нийтлэг уутны хэрэглээг халах гэсэн заалтыг хэрэгжүүлэх зорилгоор Баянгор сумаас 24 сая төгрөгийн хөрөнгө гаргаж 10,000 ширхэг дааван тор хийлгэжээ. Баянгор хот маань бас төгс 60 жилийн хойг тэмдэглэн өнгөрүүлэх 60 бүтээж ажлын хүрээнд бид өхөн одоо гялгар уутны торыг халж дааван торыг хэрэглэж хөвшээ гэсэн энэ ажлыг одоо дэлхийн гялгар уутны хэрэглэнээс татгалзах өдөр буюу 7 сарын 3-ны өдөр хамтдхан хийх төлөвлөгөөтэй байсан боловч бас одоо үйлдвэр төсөв санхүүгийн хүндрэлтэй үедээс хамтдхан хийж чадсангүй. За бид одоо энэ гялгар уутыг одоо халж дааван торыг тогтмол хэрэглэх ажлыг одоо үр дүнтэй болгохын тулд өрхийн үйлдвэрлэл эрхэлж байгаа одоо гэрээрээ мойдог одоо өрхийн үйлдвэрлэл оюутлын үйлдвэрлэл эрхэлж байгаа усыг нэгтгэхэд жижиг дунд үйлдвэрлэлийн парк дээр бас нэгдсэн байдлаар суулгаад яаж хямд төсөр өртгөөр гаргах вэ гэдгийг бас судалж үзэж байгаа. Дэлгүүрийн лангуун дээр гялгар уут биш хямд Баянгор аймагт үйлдвэрлэгдсэн хямд өртөгтэй дааван тор өдөр тутам байх л нөхцөлийг хангахын төлөө ажиллаж байгаа. Ажиллана гэж одоо төлөвлөсөн байж байна. Одохгүй одоо сум хөгжүүлэх сангийн одоо зээлийн төсөв бүрдлээ бол бид өхөн дахиад тодорхой хэмжээний одоо жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээл гаргах юм. Энэний хүрээнд одоо олон жижигхэн одоо аж ахуйн нэгс нэг оюутлын машин аваад нэг хитэн дээл оюутыг нэгтгээд хоршоо болгоод аймгийн одоо хөдөлмөр Баянгорын хөгжил үйлдвэрлэлийн корпорацтай хамтраад одоо урд шинээр байгуулагдж байгаа одоо жижиг дунд үйлдвэрийн парк дээр ажлын байр гаргаж өгөөд зөвхөн одоо бүх дэлгүүрийн лангуунд хөрөлцөөтэй дааван тор хийх тодорхой хэмжээний нэг тийм хоршоо байгуулж ажиллана гэж харж байгаа. Мөн дээрээс нь зээлийн бодлогоор дэмжиж өгнө. Аж ахуйн нэгжүүд дээр бас давхар одоо эзэн засгийн шүүрэг байдаг юм уу одоо тодорхой дааван тороор үйлчилж байгаа байгуу хувь хүнд одоо хөнгөлтийн картаар үйлчлэх ч юм уу тийм ээ. Ийм юмнуудыг бид хүмүүс эдийн засаг талаас нь бас харж үзэж байна л да. Аж ахуйн нэгжүүдийг би одоо удахгүй бүх аж ахуйн нэгжүүд худалдаа үйлдвэрлэл эрхлэгчдийг дуудаж бас энэ талаар хамтран хилцүүлэг хийнэ гэж харж байгаа. Тэгээ энэний үр дүнд бол бид хүн үр дүн гарнаа гэж харж байгаа. Намрын сарын аяны нээлтэнд оролцсон Баянгор сумын нийт төрийн албан хаагчид иргэдийн төлөөлөлд дааван торыг өнгөт харааж өглөө. Гялгар уутны хорон шиг байгальд хор хөнөөлтөг мэддэг хэрнээ халж чаддаггүй. Гялгар уутаа хэрглэж ансан бидний хувьд дэлгүүрээс худалдан авалт хийхдээ гялгар уутнаас татгалзаж дааван уут хэрглэх нь чухал байгаа юм. За өнөөдрийн энэ байгаль хамгаалах сарын аяны хүрээнд хийж байгаа энэ арга хэмжээг бол манай байгууллага Баянгор сумтаас харилцсан одоо бид ярилцж байгаа. Ер нь бол энэ асуудлуудыг бид эхлүүлье. Тийм учраас эхлүүлэх ёстой хүмүүс нь бол Баянгор сум юм аа. Ард иргэдээ одоо энэ ажлыг ухуулан танилцуулаад тэгээд энэ арга хэмжээг ингээ гүшүүлэх юм бол бид багжуултахнаа байгаль орчиндөө сөргөнлөл үзүүлж байгаа энэ одоо бидний ахуй хэрэглэнээс гарч байгаа энэ хог хэрэглийг бууруулж болох юм байна гэдэг энэ одоо арга хэмжээг бид ингэж эхлүүлээ. Өнөөдөр энэ арга хэмжээ маань эхлээд ингээд биелээ олсонд их баяртай байна. За бид ер нь энэ байгаль орчин дээлтэй энэ байгаль орчныхоо экологийн тэнцвэрт байдаг алдагдуулах энэ бохирдоос хамгаалах чиглэлээр бол тодорхой ажлуудыг санаачлан хэрэгжүүлж байгаа. За сургууль сурталчилгааны ажлыг бол нэлээд ахиу явуулж байгаа бид. За Баянгор аймгийн хэмжээнд явж байгаа телевизүүд, дээрний талбай дээр байгаа телевизээр бол ер нь байгаль орчинтой холбоотой байгаль орчноо одоо байгаль орчиндөө бид цэвэрхэн орчинд амьдрах хэрэгтэй, бохирдлого байх хэрэгтэй гэдэг талын бүхэл одоо ухаалаг сурталчилгаануудыг бол цаг тутамд явуулж байгаа. Тэгээд цаашдаа бид нар хөдөө орон нутагтаа энэ үйл ажиллагаа бас хэвшүүлэх харьцангуй манай иргэд маань нэг үе бодвол ойлголттой болсон байна. Энэ зуны энэ хөдөө гадаа хүмүүсийн аялж байгаа аяллыг харахад бол хөдөөдөө аялсан газараа хог үлдээх нь багассан байна. Тийм учраас энэ бол дэвшлээ олж байна. Тэгэхээр бид хүн ямар ч байсан одоо энэ ухаалаг сурталчилгааны ажлыг идэвхжүүлэх ёстой, иргэддээ хурж ажиллах ёстой, байгаль орчныг одоо хамгаалах ямар ариун үйлс байдаг юм бэ? Нэгэнд бид үндсэн хуулиндаа байгаль орчныг хамгаална гэдэг бол иргэн бүрийн журам төргөөгөө заагаад өгчихсөн тийм ээ. Тэгэхээр бид журам төргөө одоо ингэж хэрэгжүүлэхийн тулд бид бас тодорхой хүмүүст ухаалаг сурталчилгааныхаа материалыг хүргэх ёстой, өөрсөнд нь сануулж хэлж явах ёстой тийм ээ. Энэ хүрээний ажил бол эхэлсэн явж байгаа. Тэгэхээр байгаль хамгаалах сарын аяны хүрээнд хийж байгаа энэ ажил бол цаашаа гівшээд ингээ үргэлжлээд явна. Бид түүний хувьд бол энэ тал дээр бол нэлээд зоригтой арга хэмжээ авна гэж ингэж бодож төлөвлөсөн байгаа. Мөн энэ ажлын хүрээнд чанартай сайн дааван тор хийх аж ахуйн нэгж иргэнийг бодлогоор дэмжин ажиллах юм байна.
За сайн байна уу та? Сайн байна уу? За өнөөдрийн аянд хаанаас оролцож байна вэ? Номгон сургуулиас орж байна уу? Та ер нь гэртээ одоо даавуу утыг хэрэглэдэг үү? Заримдаа хэрэглэх гэж үздэгэн. Тэгээд нэг чиг тогтмол гэхэд ч одоо чадахгүй л хэлт. Ер нь тогтмол хэрэглэхэд ер нь юу шаардлагатай байд юм бэ? Тогтмол хэрэглэхдээ бол одоо яг хүн одоо бас ялгар цаас маань байгаль орчинд ийм хор хөнөөлтэй шүү гэдгийг бас яг мэддэг хүн бол одоо тогтмол хэрэглэх л байгаа л да. Бид нар бол яг уу дээр үед бол одоо ийм ялгар цаас гараагүй багт бол ялгар юугаа даавуу утаа бол хэрэглээд болж л байсан. Тэгээ одоо сүүлийн үед бол одоо юугаан дагаад одоо хэрэгжилж байгаа зүйл одоо энэ тэгэл ерөөсө бүхий л одоо хүнсний бүтээгдэхүүн хувцас хуунарч одоо бүгдээрээ ялгар цаас нэрээд байгаа шүү дээ. Нэгдүгээр, хоёрдугаар тэгээд ялгар уут нь бэлэн. Тэгээд нэг 100 төгрөгөөр юм уу 150 төгрөгөөр уут авах уу гэдэг бид нар тэгээд авсан юм ямар задгаа бариад явуултаа нь шавъя гэж ингээ бэлэнчлээ сурцсан тийм юунаас болж л одоо ийм байдал төрсөн байх гэж боддөө шүү дээ. Сайн байна. Та гэртээ ер нь хэр одоо юм даавуу утыг хэрэглэдэг вэ? Ноён Батүлзийг хэрэглэх шүү дээ. Хүндэтгэмээрээ. За хэрэглэснээрээ бас ямар даавуу талтайг та үзэгчтэй болцооч. За энэ зөв хэмжээний өрхийн одоо тэр орлого бас хэрэгтэй шүү дээ тийм ээ. Байнга одоо гэл тор аваад явж байгаа мөнгө. Өөртөө одоо зөвхөнтэй ингээд нөө тор хийчээ явахтаар бол бас тэрийг хэрэглээд зөв хэмжээний мөнгө хэмжээ наал. Энэ бол маш зүйтэй асуул явууч юм бодож байна. Баян хотын одоо сүмс хэрганаас явуулаараа сүмдрийн өдөрлөөс одоо хийж байгаа ажил маш зүйтэй асуудал. Энэ галгар утны хэрэглээ бол одоо байгаль орчинд хамгийн их одоо орчин мохоо бохирдуулдаг тийм ээ. Их болоод ингээд голын айсавыг бүр усын одоо годлын үйлчлэх юм одоо хор нөлөөлөлт юм шиг. Тийм учраас өнөөдрийн үйл ажиллагаа бол маш зүйтэй асуудал гэж бодож байна. Одоо тэг иргэд маань яг хөө хамгийн гол нь энэ даавын хэрэглээг одоо даавын галгар утны дэлгэр оршинс юм аах та даавын галгар утаа одоо халаад хамгийн гол нь одоо энэ ууд даавын торонд одоо асуудыг шийдвэрлэдэг тийм. Энэ байдлаараа одоо бүх асуудал одоо шийдэж одоо маш зүйтэй гэж бодож байгаа. Баянгур аймгийн цагдаагийн газраас тус байгууллагад ажиллаж байсан улс орон нутгийнхаа хөгжил дэвшил, хойч үеийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө цэцэлтгийг хөдөлмөрлөж, уян гүйцэтгэж ирсэн ахмадуудаа олон улсын ахмадуудын баярыг өгтөн хүндэтгэл үзүүллээ. Энэ үеэр Баянгур аймгийн цагдаагийн газрын дарга хурандаа оюут болд 2017 онд хийж хэрэгжүүлсэн ажлуудаа ахмадуудаа танилцууллаа. Мөн ахмадынхаа дунд ардын дуу хэн сандуулах вэ тэмцээнийг зохион явууллаа. За өнөөдөр цагдаагийн байгууллагт олон жил үр бүтээлтэй ирээдүйн хойчхон төлөө хөдөлмөрсөн ахмад буурлуудаа хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагааг зохион байгуулж байна. Мөн энэ өдөр бид нартэй мөр зэрэгшин ажиллаж байсан цагдаагийн дэд хурандаа золсаахан ахмад даалтрыг тэмдэглэж ахмадснуудынхаа игнийг чилжсэн ийм баяр төлөв бас тохиож байна энэ өдөр. Тэгээ ахмадуудынхаа баярыг зохион байгуулахдаа 9 сарынхаа үйл ажиллагааны тайлан ахмадуудын дунд хөгжөөнд тэмцээн эрүүл мэндийн газартай хамтран урьдчилан сэргийлэх үйлчлэг хөгжөөнд таахаа тэмцээнийг зохион байгуулснараа онцлог байлаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерхий ассамблеас 1990 он жилбэрийн 10 дугаар сарын 1-ний өдрийг олон улсын ахмадын өдөр, Монгол Улсын засгийн газраас 1992 онд мөн энэ өдрийг Монголын ахмадын өдөр болгон зарлснаас хойш 25 дахь удаага тэмдэглэж байна. Төрийн хуулийг сахиулж түмэн олноо хамгаалахын төлөө шударга бүтээлч хөдөлмөрөө хойч үедээ үлгэрлэн дуурайж болсон ахмад наснуудаараа бид цаг үргэлж бахархаж бас үлгэр дуурайл авч өгүүллээ. Монголчууд эрт үеэс ахмад наснуудаа хишиг буян хайр хүндэтгэлээ үзүүлж үг сургаалыг нь сонсож ирсэн сайхан уламжлалтай. Ажил амьдралын арвин их туршлагатай ахмад буурлууд та бүхэн бол манай нийгмийн хамгийн хүндтэй хүмүүс. Залуу хүмүүр ахмадуудаараа цаг ямагт бахархдаг байх ёстой. Иймээс Баянгур аймгийн цагдаагийн газраас ахмадуудаа хүндэтгэн ахмадын баярын өдөр гэлтгүй олон арга хэмжээнүүдийг ахмадуудаа зориулан тэмдэглэн өнгөрүүлдэг юм а. За Баянгур аймгийн цагдаагийн газар 1979 оноос хойш 25 жил ажиллаад тэтгэвртэй гараад одоо 60 нас хүрч явандаа ахна. Цагдаагийн ахлах алга солтой хэв жарам хэрүүгийн ахлахыг яаж явж байсан да. Одоо өнөөдөр ингээд ахмадын баярд оролцоо сайхан л байна. За би 1976 оноос 1999 он хүртэл тус цагдаагийн байгууллагад галс нөө сэргийлэгч эрүү хэргийн тоо өртгөл боловсон хүчин суртын бүртгэгчдийн ажлуудыг хийж яваад дэвтэртэй гарсан байгаамаа. Тэгээ өнөөдөр одоо ажиллаж байсан хамт олон маань монёсыг хүлээн явж байгаад туйлын баяртай байна. Тэгээд энэ хамт ажиллаж байсан хамтууд болон одоо ажиллаж байгаа цагдаагийн ажилчин албан хаагч
ажлын өндөр амжилт, эрүүл их сайн сайхан бүхнийг хүсээр байдаг.